있는데 어느 스트링홈 5천만 가다를 때나면 1인 남은 지진과 Эхэрэнч мэддүүдэг штэ эхэрэнч дэнг өдр төрөлсөн улс аймгийн галдар цолтой үжид өгөх юм барилдааны 7-ийн даваа гэлээ. За бүх юм барилдааны 7-ийн даваанд улсын авраг батсаар улсын ярьцаг хангай гамлаж улсын өсгөлөрнө чин инкватор аймгийн гарсан мөнх баатар нар тоно жирэлтхаар боллоо. А үжид 250 зэрэгэн бүх шилгарч үлдсэн дөрвөн бүх 7-ийн даваанд төжиг зэн барилдахаар чирлээ. А бүх юм барилдааны 7-ийн даваанд улсын авраг батсаар улсын ярьцаг хангай гамлаж авсан 2 бүх юм барилдаа эхэллээ. Улсын өсгөлөрнө чин инкватын даваанд аймгийн гарсан Мөнхбаатартай тунсан Айрыг барилдахаар орж хэллээ. За Мөнхбаатарсан өнөөдрийн барилдааны 5-ийн даваанд тунсан, 6-агийн даваанд тунсан, 7-агийн даваанд мөн тунж барилдаж байна. Улсын өрн батсуурын хувьд бол өнгөрсөн жилийн ер нь Монгол их өрөөний дийлэг барилдсан да. Тэр чи одоо бас барилдааны хаан бэлтгэл таван талаараа төрийн хөл нь адамдаа дөрүүлж уусан авар цалыг авсан. Яг тэгээд бас том цол аваад төдийлөн барилдахгүй байгаа хүмүүс бол ер нь олон шүү. Аваргын хувьд бол том жижиг барилдаа гэхгүй ер нь одоо бас за хөрөнгөтийн өдөр сөрүүлсэн үндэсний бүхний барилдаа бол ер нь 1996 оноос хойш тогтмол зохиогдож байгаа ийм уламжлуулсан барилдаа. За төр үедээ бол одоо 1981 оноос эхэлж одоо зохиогдож барилдаж байгаа хэсэг хугацаанд завсарласан ийм барилдаа. За 1981 оны анхны барилдаанд одоо Монгол улсын Өдмөрийн Баатар Монгол улсын Гавьяа жижигчин Даяар Дурсаг дахь татаа дээр энэ дархан авраг Тарийн Дамдын авраг 51 насанд төрүүлж улсын ерсэн мэдгийн мөнгөн үзүүлж байсан байна. За 1996 онд эх орончлын өдрөөр сөрүүлсэн барилдаанд одоо улсын зан Саран гэрлийн Өрөл Баатар төрүүлж Монгол улсын Гавьяа тамирчин улсын зан Сэдэн Дамбын Баяр сайхан үзүүлж байсан. За 1997 онд Монгол улсын Өдмөрийн Баатар Гавьяа тамирчин Даяар Дурсаг дахь талаа дээр энэ дархан авраг Батманын Бөөгийн Батэр эдэн авраг төрүүлсэн. Дархан авраг Батэр эдэн авраг төрүүлж Монгол улсын Даяар Дурсаг дахь дархан авраг Гэлэг Жамцын өсөх үер энэ барилдаанд үзүүлж байсан. За яг одоогоос 20 жилийн өмнө юу 1999 онд одоо энэ барилдаанд эх орончлын өдрөөр сөрүүлсэн барилдаанд 20 жилийн өмнө Монгол улсын Гавьяа тамирчин улсын гарт ган догтох төрүүлж Монгол улсын Даяар Дурсаг дахь талаа дээр энэ дархан авраг Дамдын аврагын хөө улсын гарт баяраа үзүүлж байсан байна. Хоёр дархан аврагын хөөдө тухайн үед үзүүр төрөнд үлдсэн. За тунсан хоёр бүхэл хоёулаа санал нийлээ золгоод баруун талаараа золгож барилдахаар боллоо. За Мөнхбаатар суугаа барайд авлаа. За ер нь инкут начинтай барилдаж байгаа бөхчүүд бол мэхийвэл одоо төгсөл хийх бол дутуу хийх юм бол одоо Ямар аюултай гэдгийг одоо инкотын төрөний тамааны барилдаанууд бол харуулсан. За одоо зүүн талаараа зөвлөж барилдахаар боллоо. За Мөнхбаатарсан бол өөрөө зүүн талдаа хутгах мэхийг бол тун сайхан хийдэг. Төрөө чулуун бодно чин галзуу тахад авсан. Улсын авраг Батсуур улсын ярьцаг хангай хоёрын барилдаа барьсуулаасалдаа гэв нэ. За барьцгүй нэг хэсэг уналдаа авсараад отооч байна улсын авраг Батсуур. За улсын авраг Батсуурын хувьд бол одоо бага саал одоо Монгол бүхийн орчинд өссөн, төрж өссөн Монгол бүхийн удамтай юм бөхөө. Хамирлаа! Аа тийм ээ. Нэг удаа чи бодлоо нөгөө том чиг унах
Болгоо аймгийн Монгол Улсын Мэргэжлийн Бүхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол Улсын өсөхөд өрн дэлгэх начин эрдэнэлгийн инкубатор аймгийн гарсан инкубатораар долоо давж гөрөнжтийн өдөр сориулсан хүчит 256 бүх юм барилдаанд үсүр төр улаалдахаар шалгарч үлдлээ. Өсөхөд өрн дэлгэх начин эрдэнэлгийн инкубатор аймгийн гарсан инкубатораар долоо давж үсүр төр улаалдахаар шалгарч. За баруун талдаа бол үнэхээр даацтай авирчээ. Улсын авраг батсаар улс ярьсаг ангай хоёрын барилдаан сэнжигний барилдаа барилдаа өргөжлсээр байна. Санграгч намар өвлийн барилдаанууд одоо Буян тухай спортын урдд улсын барилдаанууд хоёр чуудаа таарч барилдаж хоёулан дээр нь хангай давсан. Амьтэ зэрэг хоёр удаа унсан үний хэвд бол улсын авраг батсан үрийн хэвд бол унсан унаандан алдаанаа дүгнэлт хийсэн байж таарна. Тийм ч учраас өнөөдрийн барилдааныг ус авж барилдаж байгаа. За 3 дугаар сарын 16-нд Казахстан төмний Наврузын баяр сар улсын аймаг зэргийн зултай хүчит 256 бүх юм барилдаа Монгол Улсын өргөнд болно. За 3 дугаар сарын 17-нд зэвсэг төвчний ойн өдөр сар улсын Уламжлалт тулс аймгийн гал дарсалтай хүчит 256 бүх юм барилдаануудад ойрын үед тус тус болох нэ. Улсын харьцаг хангайгийн хувьд л одоо 2010 оноос эхэлж Монгол Улсын өргөнд одоо сумын зултай багчуудын барилдаанд хөдөө ичхэн дэд сургуулийн хангай нэртэйгээр одоо барилдаж байсан. Тухайн үед одоо хөдөө ичхэн дэд сургуулийн оюутан байсан бах. За 2011 оны намраас эхэлж ирэн ус цаалангийн барилдаанд ирэн сайн барилдаа тэлсэн. За Сэнжигний ярсансны гонгон суугаад туудсан. За Улсын харьцаг хангай бас тухайн үед одоо 2012 онуудад тус Монголын үндэсний бүхий холбооноос тухайн жилийн тэргүүн дэвтээ тодруулах нутгаан дуурсгана гэж одоо их хонц сонирхолтой өрсөлдөөнтэй юм барилдааныг 2012 онуудад одоо амжилттай зохион байгуулсан. Тэр барилдаанд ирэн барилдсан бөхчүүд л ер нь л бүгдээрээ одоо өндөр солон төрцгэйсэн сайн барилдацгаасан. Тэр 2012 оны барилдаанд л ер нь хангай харьцаг сайн барилдсан сумын зултай бөхч сумын зан зултай байхтан. За тэр жилээ л одоо цол аваад тэгээ цаашаа одоо амжилттай сайн барилдсан. За тавараа сугатаа барилдаа булаа. Алсын авраг Батсуурын хувьд бол одоо 1997 оноос эхэлж нэг жилийн одоо 97 оны цагаан сарын барилдааны 2007 оны цагаан сарын барилдаан дээр хоёрын даванд улсын ярсан аз жаргалтай таарч барилдаад бас одоо зөнгөршүүдэгтэй хүү нэлээд удаан барилдаад бас өвдөж шороод очив байсан. Тухайн үедээ одоо соёл эрдэмтэй сургуулийн Батсуур гэж одоо барилдсан. Тэр жилийн хан 2007 онд Ховд аймагт одоо аймгийн нэгэн зүйлийг авсан байдаг. За тэгээд 2007 онд аймгийн начин цол авсны хаар дээр одоо бас Японд суралцаж хэсэг хугацаан завсарласан. Ер нь 2010 оноос л одоо эрчимтэй бэлтгэл сургуульд хийж улс аймгийн алдар цолтой багчуудтай одоо сайн барилдаж эхэлсэн. А 2014 оны улсын баяр наадмаар одоо шууд 6 давж улсын харцаг 13 оны улсын баяр наадмаар 6 давж харцаг 14 оны улсын баяр наадмаар одоо 9 давн төрүүлж Монгол улсын гарсан цолон дүрсэн. Өнгөрөх 2018 онд одоо тэр их баяр наадмад 2 дахь удаагаа 9 давн төрүүлж Монгол улсын авраг хэмээх эрхэм хүндэтэй сайхан цолон төрөө тухайн аварга. За Батсуур аваргын нэг онцлог үе 90 том цолон төрсэн бөхчүүд бас саал танхимын барилдаанд бас жоохон цөөв төрхөн барилддаг тийм байдал бол нийтлэг ус мөлийн анзаарагддаг.
Абацур аврагын хувьд бол унсан ч тамсан ч ер нь бас Монгол Улсын өргөнд болж байгаа энэ томоохон барилдаануудыг ер нь алгасалгүй барилддаг. Тэр чанараараа ч одоо бас их сайн барилдаж байгаа юм бөхөө. Алсын авраг Батсуурийн аав Монгол улсын ярилцаг гэлгийн намсрын ажилгүй бол одоо 1980-аад оны үед одоо их сайхан барилдаж явсан бөхөө. 1988 оны ярилцлын ярилцлын 67 жилийн он баяр наадмын 5-ын даванд улсын зан уран барилдаан тулгаа 6-гийн даванд улсын ерсэн Ганбаатар нарын бөхчүүдийг өвдөг шөрөөд уулж 7-гийн даванд Архан авраг Бат Эрдэнэтэй одоо улсын ерсэн цолтой байхад нь Бат Эрдэнэ аврагтай тунаж барилдаж гоон үйдэн өвдөг шөрөөдөж байсан. 1990 онд 8-р сарын 18-наас 21-ний өдрүүдэд Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын нутагт цогцсон Монголын улс төвчөний 750 жилийн өн дан шиг наадам гэж маш хөргөн дэлгэр сайхан баяр наадам болсныг бүх өрөөнийхэн тод санаж байгаа. Энэ барилдаан намсраж барцаг 5-ын даванд Хэнтэй аймгийн Батчир эсмэр дөх аймгийн орсон Дэгэ баярыг өвдөг шөрөөдүүлж байсан. 1990 оны хавар шиг санагдаж байна. Намын онц их хурлын барилдаан гэж одоо тухайн үеийн барилдаан болж улсын ярцаг намсраж Дархан авраг Бат Эрднийг эд сайн байх үед өвдөг шөрөөдүүлж барилдаж одоо төрүүлж байсан. За өнөө Монгол улсын чинь жотон гэлэг гэж одоо 1950 онд Дархан авраг Батсүрийг эд сайн байх үед нь одоо төшөрөд оолож улсын цолон төрч байсан. Ер нь одоо бас Ус сайн амиг дээхний үед одоо 1940-50-аад оны үед газар нутаг хол зам харилцаа муу байсны улам асус Ус аймаг асус Монгол төрийн баяр наадамд бөхчүүд ирж цөөв төрхөн барилдаж байсан юм билээ. Улсын ярилцаг хангайгийн хувьд одоо 1940 оны улсын баяр наадмын төрөө бүх Монгол улсын уран мэхтарсан шарвын ванчин хүү урслангийн одоо отмын бөхөө. Заавал одоо оргих гэж нэртэй ээж нь одоо баярлах гэж нэртэй бас их сотон сайхан нэртэй усуд байдаг. Баяр нь багтаан бол одоо волейбол их сайн тоглодог, гар бөмбөг их сайн тоглодог л одоо ийм хөвгт байсан. Тэгээ сүүлд нь хожуухан одоо бөхөр орж ирээл одоо ингэ сайхан барилдаж яваа бөхөө. Бүхий мэрэгжилтэн багш тасгалжуулагч нар ханга харьцаг харьцаг зулаар тогтохгүй бөхөөл гэж одоо үнэлдэг. Ер нь олон томны нэг хэлсэн үг бол ер нь бас орог үзүүлж байдаг. За Монгол улсын зам ягмар сөрөн бол одоо анга харьцаг багш нь. За Монгол улсын гавьяа тасгалжуулагч улсын нэчин Атиа хөөч одоо анга харьцаг одоо заамар зөвлөгөө өгөж заа сургадаг багш нарын нэг нь. Монгол улсын улс төрийн ууган өч Монгол ардын нам байгуулагдсны 98 жилийн өө экрончтын өдрийг тохиолдуулан Ус аймгийн хааны итмэлчд хөдөлмөрчдөд ард иргэдтэн экрончтын өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Ус аймгийн засаг дарга Дайвын нэмийн Батсайхнаас нутаг усны хонзон улан баяр үгэж мэнчилгээ дэвшүүлсэн байна. Улсын авраг Батсүр зүүн тулдан лавхан сугатаа бариад авлаа. Алсын авраг Батсүрийн хувьд усал тун XR-ийн барилдаантай даваа өсөх тусам амбас их затгаа барилддаг. За төрийн их баяр наадамд хоёр удаа төрүүлсэн барилдаануудыг бол одоо манай бүхий орхооны хорхойтнууд маш сайн санаж байгаа. Ер нь даваа өсөх тусам улам их нэгтарч их сайн барилддаг механдын даацтай тестрэлттэй. Барилддаг ийм барилдааны онцлогтой бөхтөө. Тэгэхээр одоо Монгол төрийн баяр наадамд хоёр удаа төрүүлнэ гэдэг бол үнэхээр бас том амжилт. Энэ цаг үед одоо олон шилдэг бөхчүүдийн өрсөлдөөний дундаас
За. Сэнджигэл үүсний үүснаас барилдаж эхэллээ. А ирэх юм барилдаа алиг үзэн жигнээ барьсан дурдсан олсын авраг батсуур олсын ярсан ханга ир юм барилдаа алиг үзэн жигнээ барьц та барилдаа өргөж өссөөр юм. За мартлаа. Мушиглаа. Мушиглаа. Сая үнэн айлын зүрхийн сошрохтой байлаа сая. Хангаач холоос хамаагүй. Сайн суугдсан барьсан холоос мөлийн зүтгэж мордсон мордон дээр нь дагуулж мушигаад бас мөлийн энэ зүрэлдээ хоёр өх барьцаллаа. За одоо ерөнхийдөө шуудгны барьцнаас хоёр өхийн барилдаа үргэлжлэх цаг ордж байгаа. Хоёр өхийн барилдаан зүүн тал араан зулгаж барилдахаар боллоо. За, өөр хэрэгцээ хоёр одоо зүүн зулгаж шууд гэн төрс. За, ингээс бол барилдаан түргэндээ орхох аа. За согдож мордоод туудсан. Мордоод хөмөрлөө. Хөмөр удаансангүй. Ховд аймгийн Буянс Мариата ургуцхурул од групп Их Монголсан элчин спорт орооны бүх Монгол улсын ярцаг оргихан ангай улсын авраг Батсуураар долоо давж Их Оронжтын өдөр зориулсан үндэсний бүх юм барилдаанд үсүр төр улаалтахаар шалгарч үлдлээ. За зүүн баруун талын цэцүүд өрөөслөрээ. Улс төрийн өчиг Монгол ордын намын гэрэмнээ жилийн ор. Эх хөрөмчдийн өдөр зориулсан хүч төхийн барилдааны 8-ын даваа эхлэж, за энэ барилдаан төч үзэн барилдсан 256 бөхөөс шалган үлдсэн.